Манай байгууллагаас Монгол улсын шатар сайдад аль болсны хүсэлтийг хүргүүлсэн 9-р сарын 30-ны өдөр. Ер нь энэ авилгатай тэмцэх газрын салбар харьяа нэгж байгууллагуудыг яг нь стратегийн ач холбогдол бүхий газрууд дээр зайлшгүй байгуулах хэрэгтэй юм биш. За Эрдэнэт ч юм уу, Өмнө Говь ч юм уу, Алтан Булга ч юм уу. За хилийн бомб түхэн аймагуд дээр бол бүгдэнд нь байгуулах шаардлагатай. Хилийн бомб түхэн газрууд дээр. Ингэж байгуулж ийж бид нар авилгатай тэмцэх тухай ярих асуудлыг хөндгөөс биш. Яг өнөөдрийн байгаа бүтц бүрэлдэхүүнээр бол авилгатай тэмцэх газрын хувьд бол хүч нь бол дутагдчихж байгаа гэж бид нар харж байгаа. За ялангуяа өнөөдөр тендерийн хууль, өрсөлдөөний хууль, бусад орон нутгийн албан тушаалтнуудтай холбоотой асуудлуудыг ингээд бүх мэдээллүүдийг аваад үзэхээр хяналтын байгууллагын тухайн сектортой ажилтгуугаас үүдэлтэй маш олон хэмжээний авилгын хэрэгүүд үүсэж байгаа. Энэ эзээс таслан зогсоохдохгүй өнөөдөр хүртэл явж байгаа. За тэгээд сүүл рүүгээ одоо нөгөө хамгаалтанд орохын тулд улсын хурлын гишүүн болдог хүртэл асуудлууд явж байгаа та бүхэн өөрсдөө мэдж байгаа.